Йоо, миний Монголын ард түмэн. Сайхан наад. Нөгөө гур байна. Сайхан наад. Хоёрыгоо яасан гэсэн. Ажилд орсон шүү. Хоёр нь ажилд ороод ажилгүй гурав нь ингээ Амьдрал хэцүү байна. Тэгэхээр өнөөдөр нь шүү дээ тий. Өнөөдөр Өнөөдөр бид гурав та нарт яаж охин найрдгийг харуулах болно. Yeah. Woo! За, тэгээд манай Өлзий Бүнэ хоёр маань найз охидууд байгаа. Гэхдээ хамаагүй хоёр хоёр найз охинтой болно. Аа. Тус бүрийн хоёр. За, ингэхээр болсон, ямар ч байсан. Гэхдээ миний анхных бид гурав нэг нэгнийхээ Facebook руу ороод тэгээд дурын одоо нэг хүүхэд, одоо нэг эмэгтэй нэгэн охин. Эмэгтэй хүнтэй магадгүй бүсгүй. Аа. Магадгүй их Магадгүй ихч гоё мөнгөтэй. Yeah. Аа. За, наач яриа биш. За, тэгээ ямар ч байсан тэгээд дурын нэг хүн лүү нь одоо нөгөө хоёр нь ингээд тэр хүнтэй чатлана. Тэгээд тэр хүн ямар хуу хариулт үзүүлэх нь үү? Тэгээд хамгийн гол нь утсаа булааж авах хүртэл одоо үргэлжлэнэ. Ер нь бол юу ч хамаагүй хэцүү шүү дээ. Юу ч хамаагүй хэцүү байхгүй. Тэр чинь улаан гардаг байхгүй. Тэгээд чинь кодын яана. Код нь амархан амархан. За. За. За, та хоёрт өөрийнхөө Facebook-ийг шилжүүлж өгье. Yeah. Хоёулаа одоо нийл явчих юм. Тийм шүү дээ. За, жоохон хүмүүс биш үү? За, жоохон бол биш юм байна. Ахыг бол барьж итгэл. Окей. Яа, юу бэлээ чи. Хайди. Яа, нялоо юм бэ? Яа, чи нэг байлаар хөгшин ах нар шиг болж. За, юу? Я, ямар тэнэг чи. Тэгвэл чи юу гэж хэлэх вэ? За, чи юу гэж хэлэх вэ? Би бол эзэн шүү дээ. Хай хай. Яах ч би ч гэдэг охиж нарж үзээгүй биш. Why are you gay? Who says I'm gay? You are gay. Сайн сайн. Сайн сайн уу чи. Сайн сайн, чи сайн уу гэж. Би сайн сайн, би сайн гэж хэлсэн штэ гэсэн. Сайн сайн. Аа. Юу хийж Яг юу нь сайн байгаа аа тэгэж гэж байгаа. Хэвтэж байгаа юм уу? Хажуугаар ч ороо хэвтэж байгаа. Юу. Аа, сима. Аа. Тийм тий. Гэхдээ дараахан биш штэ. Нялуухан шуудхан дээр шууд. Маргааш нэг гэрт орно. Тэгээ хүүхдээ нэгж хэл. Аа. Яа. Чи араас нь сүлд нь харах байхгүй та. Үгүй штэ, хүн ингээд би яг ингээд та хүмүүст хэлээ заяа. Амьдрал дээр эхлээд муу зангаа үзүүлчих юм бол дараа нь ингээ амьдрахад аймар хялбар байдаг байхгүй тий. Нөгөө хүн чинь ингэж чамайг тий яг ийм муу зантай хүн дээ гэж тэр чи тааруулж амьдардаг байхгүй. Тэрнээс эхлээ ингээ сайхан юм үзүүлж байгаа гэнэт муу юм гараад ирэхээр нөгөөд чи яг ийм зэрэг гардаг. Ийм зантай байсан юм уу? Яг ингэдэг байхгүй. Тэгээ эхлээ шууд араатан зангаа гарга шууд дайр чичир. Аа. Шүлсээ гоожуул. Шууд орё. Аа, намайг шэп гэдгээ өөртөө чинь танилцж болох уу гэж биччихлээ. Тийм үү. Харин тэгэхгүй бол энэ Хот boy. Зөв. Зөв зөв. Тэгээ бурхан минь. Бүр нэг. Хоёр. Чиний хэзээ ч ашиглахгүй эможи байна. Яа. Чи угаасаа эможи ашигладаггүй шүү дээ гэж. Би хэзээ ч хүн ингэж бичих хүн биш. Залуусаа найзаагаа яаж байгаа юм бэ? Аа. Сүрдэт. Яаж байгаа юм бэ найзаагаа данс хөө. Ингэж зургийг явуулж байгаа бол. За, яаж. Энэ охин аяг бол болио наа чинь. За, шэп бол угаасаа тийм охин ч тоохооргүй. За, дахиад нэг хүн лөө бичиж үзье, тэгээ фейлд бол больё. Тийм ээ. Энэ дэлхий дээр хэн ч надад хайргүй. Maybe not. Би орцсон. Хийх юмгүй. Чи яг хүлээ яаж хийжээ мэднэ. Тийш чи double tap штэ над дээр чи. За уучлаарай. Йоо, одоо шүү тэгж тахтай. Яа, баярлаа. Тэгээ би ингээд чамаар аймар их бичээ гэж удаан бодож байгаа бичсэн юм аа. Ядраа. Э, бурхан. Удаан гэж үг үсгийг алдааг. Зүгээр нугарч нугарч юм шүү дээ. Тэгэхээр та хоёр чинь тийм Бурхан минь өө. Тэр талаар нь юм ярьж. Э, бурхан минь. Э, бурхан минь. Болно шүү дээ гинэ. Болно шүү дээ. I'm on a sugar crash, I ain't gonna fucking cash. Maybe I should take a bath, cut my fucking brain in half. I'm not lonely, just a bit tired of this fucking shit. Nothing that I write can make me feel good. Би өөрийнхөө утасны дугаарыг мартчихсан юм шиг. 80. Үгүй. 80 26 шүү дээ. Тийм шүү дээ. 80. Тэгэхдээ байгаа чи. Өөрийнхөө утасны дугаарыг мэддэг. Наадах чинь тэнэг гэж угаасаа хүн болгон л мэднэ шүү дээ. Өө, сайн сайн. Э, өө, сайн сайн. Чи нэ энэ ах чи юм биз дээ. За, этаж. Тий. Өөртөө чинь танилцъя. Бонжоко гэдэг чи. За, яах вэ? За, энэ манай Өлзий чинь иймэрхүү эможи ашигладаг юм билээ. Өө, тэгэхээр чи жоон тэнэглэж. За. За, өөр Хүү хаана явнаа? 2,000 years later. Юу хийж ийн гэхгүй. Толгой холболт штэ. Hi Eugene, Eugene. Чи сонирхолтой юм шүү. Юу хийж ийн? Таньдаг билүү гинэ? Таньдаг билүү гэх. Танихгүй штэ. Танихгүй танихгүй штэ. Гэтэл чи хөөрхөн юм аа. Чи гэтэл чи хөөрхөн юм аа Eugene. Нэр чинь хүртэл хөөрхөн юм аа Eugene. Заавал тэрийг оруулах ёстой шүү. Энэ яг аль улсын нэр вэ? Аа. Өөрөө яг Монгол уу, гадаад охин шиг л хөөрхөн харагдаад байх юм. Зураг чинь өөдөөс минь ирмээд байх юм. Чи энд тэсэхгүй нэ. Болж гинөө. Зураг чинь Өөдөөс минь ирмээд байх юм. Би энд тэсэхгүй нэ гэсэн. Үгүй, гэхдээ яагаад тэсэхгүй байгаа юм? Ирмээд байх юм. Тэнэг юм шиг. Next. Хөөе. Ямар гоё зохиоч вэ? За, манай хоёр иймэрхүү За, final round. Эрхлээд хандгүй зүрхээ би алтай. Энхрийн алдан бүсгүй мэн Ингэрч нарыг мартаж чадамгүй, энэ л насаараа би шаналж явах нь дээ. За, бас гоё. Аа, ямар гоё хоолойтой юм бэ гэнэ одоо. Аа, барах уу. Өөрийгөө өөрхөд. Аа. Заяа, заяа, заяа. Аа, тэгээ Энэ кадраас хойш садар самууныг хэт дэлгэрэнгүй харуулах тул оронд нь та бүхэнд нэгэн сайхан бүжгийг толилуулъя. 5 6 7. Өнөөдрийн энэхүү бичлэгийг минь үзсэн үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр тоглосон бүх эмэгтэйчүүд охидуудаасаа хүлцэл өчье. Тэгээд Тэр нөө Бүрнаах дээр бичсэн хоёр охиноос бас. Тэгээ бас уучлаарай. Бүрнаахад хорсон хорслоо та хоёр дээр гаргачлаа. Уучлаарай. Тэгээд сошиал платформ дээр Facebook ч юм Instagram дээр хүмүүс ингээд сонин сонин гараад охидууд дээр ингэж жоохон Одоо юм attack хийх, attack гэх юм эсвэл өөрсдийнхөө нэг тийм одоо янз бүрийн муухай бэлгийн дур хүслийг ингээд тийм хэтэрхий муухайгаар одоо юм жоохон дарамттай байдаг шүү дээ тий. Тэгээд тиймэрхүү байдлыг одоо үзүүлдэг гэсэн тий. Үзүүлдэг гэсэн. Тэгээд ямархуу байд юм бол ерөнхийдөө хэдэн бичлэг ч юм уу эсвэл нэг зарим нэг юм хараад тэд нартайгаа адилхан бас тэр хүмүүстэй бичих гэж оролдлоо. Гэхдээ бол угаасаа уучлаарай. эвсэлгүй маань тэгээд бичсэн. Чат бичсэн хүмүүсээс ямар ч байсан уучлалт. Дахиад уучлалт гуйж байна. Тэгээд больчихооч ээ, та нар зүгээр эмэгтэй хүмүүсийг ингэхээ больчихооч ээ. Яагаад бай зүгээр яагаад байлгаж болдгоо юм бэ? Тэ? Тэгээ энэхүү бичлэгийг маань үзээд лайк, share, reaction тэ коммент үлдээгээрэй. Энэхүү өнөөдрийн бичлэг маань дууслаа. Баяртай. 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 Баяртай.